H und Disney Content. Нигиш нигит аахна натха хийч авчихад натэнжиг хүмүүний хань явыг тавиад яа. За. Ухуд бол манайх ерөөсө хитэний намайг багаас нь хүртэ байсан. Тавгайл ерөөсө энэ хүртэгэн цалсаагаад нэгэл хоёр туусан туучдаг. 67 оноос хойш энэ дээр үүсгэж 50 гаруй жалгал шийдэл үүссэн. Та бас дуул нэз. Оолын сүйц. Их хэцгийг хаажла гэж юм уу бодож байсан саснаас өсөө үүж авч өгдөг юм байна. Тэгээд чи чи ярах юмд ч их муу хүн дээ. Тэгээд ярихыг л бодъё да. Үйлдэл бүрээрэн үлгэрлэж, үг бүрээрэн ухааруулах арми төвийн эзэн, алдарт нутаг амин өрсийнхэн бахархал болсон малчин гэжийн амьдралын нэгэн түүх энэ үлээ. Таны үед чинь одоо социализмын сүүл үед та авраг улсын авраг болсон байдаг. Хамгийн сүүлийн авраг болоо. Тэрнээс оч юу гэж чинь дандаа сайн малчнаар явуулдаг болсон байсан байхгүй. Одоо харин авраг гэж ярьж байгаа болчихлоо. Тэр үед юу нэг яг улсын аврагын болцол юу нэг хэр байдаг гэсэн юм бол бас л нэлээд хатуу чанга гэж ажил энэ олон малчтын дундаас сольж гарч ирэн шүү дээ. Аврагаа тодорхойлгодог. Тэгвэл ч одоо үйлдвэрийн даалгавар гэж өгдөг тэр чинь нэг 80-85 төлөө авах гэсэн үгдэг байхгүй. Гүү их сайн бол нэг 90% төлөө. Тэр үнийн чи одоо 100-105-103 тийм төлөө авч ижил тэр улсын болцол авраг юм төвдөг. Тийм л байсан байна. Тэгэл нэг үлдвэрийн даалгавар дандаа өгдөг тэр сүүхтэл илүүлэг нь ноос хэд илүүлэг нь тэгж ижил тэр улсын авраг улсын юм төвдөг байсан байна. Авраг бол аврагын бодол тийм байдгийн гэдэг. Тэгж зүгтүүж яваг. Тэгвэл ажиллаан кийдгээрэн кийгээд ядгаараа яраа тэгэл явж ирсэн аяндаал ингээл бүтцэн л үди. Их эцэг аав ээж хандаасан юу заасан ухаанаар малан сайхан болох гэж зүтгэж байгаа л одоо тийм ажлын амжилтанд хүрчээд ирсэн байхгүй. Түүнээс чи авраг боллоо. Аврагын төлөө биш өөрөө ажил хөдөлмөр нь аврагт хөрвүүлж байна. Төлөө малан сан сайхан болгох манайдын жаргалтай манайдаа амьдрал ахуй дээшлэн гэсэн бодлоог л одоо бүтгэжсэн ботхоос. Хахир өвлийн хүүтэн хаврын эрсэрс уур амьсгалтай үед бол малчууны хамгийн чухал одоо зүйл бол өвөлжөө гэдэг шүү дээ. Таны өвөлжөө бол нэлээд бас түүх дорсомж их үлдээсэн өвөлжөө та энэ түүхээс бас хаваалцаач. Аа манай энэ өвөлжөө Одоо 1967 онд эхэлж юм манай үсээ аваад сатна болж байгаа та санаа чүлж юм дээр өвлжөөг байдаг гэж ингэж багийнхаан гүрчээ одоо багийнхаа аттуудыг цуглуулж ингэж байсан өвлжөө. Манай хата энэ дээр 50-60 гэдэн жил өвлжөж байна. Бидний одоо буурлаавын үүг дээдс аажа уужа гэдэг одоо ахトゥ хоёр 40 жил энэ өвлжөөн дээр та өвлжж малаа маллаж амьдэрч аж төрж ирсэн юм. Одоо нутг нь байгаа. Тэгээ 1967 онд манай одоо өвөө эмээ хоёр шинээр өвлжөө барьж энэ одоо баруун талдаа задгаа тал руугаа нүүж гарснаас хаш болвол энэ дээр бол одоо өвлжхөө болсон. Өвлжөөнийхөө одоо хойд ингэрээр хадны зургийн Монголын одоо хадны зургийн сор болсон чухал дурсгалуудтай юм. Газар он цагийн хувьд аваад үзэхэд одоо хүрл зевсгийн үе төмөр зевсгийн одоо ихэнх үеийн дурсгалууд юм а гэж ингэж судлаачид хэлсэн байдаг. Тэгээ энэ бол хэдийн үеийн хугацаа юм бэ гэхээр одоо дор хаяж одоо 3000 жилээс өмнө түүнээс цааш одоо энэ нутагт амьдарч байсан энэ одоо хүмүүсийн бүтээл дурсгал
одоо сэтгэлгээний илэрхийлэл юм аа гэж ингэж ярьдаг. Тэгээ энэ утгаараа бол энэ үйлчөө бидний одоо өвөг дээдсийн үйлчөө нөгөө талаараа бол энэ Монгол газар нутгаар амьдарч байгаа өвөг Монгол хүний одоо үйлчөө бууц юм аа гэж ингэж боддөг юм аа. Тийм учраас одоо бид үргэлж хайрлаж хамгаалж ирээчж баллахгүй дахиж нэг ч гэсэн одоо зураас зурхгүй байхыг одоо манай өвөг дээдс захидаг бид ч бас тэгж бодож өдий хүрсэн. Энэ бол янгир. Энэ үгээр бол чонч байх шиг байна. Юу нэ? Энэ бол ингээд 67 оноос хойш энэ дээр үсгэд 50 гаруй жаргал шийдэл өгүүлсэн. Тэгэхэд одоо нэг жилд 500-аас 650 мал малж ирсэн, хань малж ирсэн төлөв. Түүнээс ч одоо төлөв аваад байхад энэ дээр 30,000 төлөндөө юмдаа байцсан байна гэж одоо ингэж бодогдчихъя. Тийм ээ шүү дээ. Бас их таа шүү. Наад. Одоо таныг үгээр хэлэх юм бол эн чинь яг энэ хаврын мал төлөлтөө ярьж ихэн хүнээр ярих юм бол одоо төрх эмлэгшил байх нь шүү дээ. Мал төлөөж уусан одоо энэ маланд ээлтэй сайхан нутаг өвлж байгаа. Сурах сонсохны танаа энэ өвлжэний ардаас хатан дээр нэг үгс хэлсэн байдаг нь төл болгоныг мал болгоо гэдээ бас нэг сайхан үг сэлсэн байдаг гэж сонссон. Бид нар бас энэ яг мэдээ орсон цагаас эхлээл энэ сайхан аварга ээжийнхаа бас мал мал ухааныг суралцаж бас өдий хүрч энэ сайхан өвлжөө боосон дараа ингээд тоглож өслөө. Тэгээд энэ бол одоо 1976 онд бичсэн бичиг байгаа. Энээс одоо 40 жил болж юм арга. За ингээд төл болгоныг гэдэг энэ хамгийн энгийн байгаа. Тэгээд мал болгоё гэж байна. Энд дэр байна уу? Тэд харагдаж байна. Ингээд бичээс одоо 40 жил болоход одоо ингээд уул суур нь арилаагүй. Самаас бичсэн юм шүү дээ. Бичсэн шүү дээ. Тэгээд төл болгон тэр юугаар мал болж исэн. Гасан төл болгон нь л одоо энэ дээр мал болж өсөж үзэж исэн. Энэ үйлчлэнэс ч олон сайх аварга төржээ. Энэ үйлчлэн дээр одоо хоёр аварга манай сутны болжирын дээр уусан аварга авсан. Хөшөө аварга авсан да. Төвчийнх нь энэ хойно авсан. Тэгээд тэрний дараа би 1990 онд манай би бас уусан аварга авсан. Ийм төвхтэй одоо сайхан үйлчлээ. Нэвтрүүлгийн зочин цогцолгой 1958 онд Таашрын сайхан нутагт бэр болон очиж Содн Балжирэх гэдэг нэгэн шин айлын өрхий татаж тулгыг тулсан юм. Ингиж удамт малчин хосууд нэгэн гэр бүл болж хожмоо нэг гэрийн хоёр аварга ягдах болсон түүхтэй. Тэгээд аа мэс чинь болж ирвэл бол одоо ер нь намайг бодход өртөө сэргийн гүйл бүр ухаантай намайг дилдэг үйл одоо өсөж мал малж өссөн тийм хүн байсан. Миний хүүхдэд сургаж чадаагүй юмыг Садан Болжир аварга хондоо сургасан байсан. За энэ бол одоо үнэхээр гайхамшигтай юм байна. За мал төлөх үед хонь бол 4 савн гэсэн бай. Тэгээд хордо нэхгүй очроор усан дарна. Тэгэд бусдайлуудын мал шаваад буй нэг дарж алах гэнэ. Аварга мал тэггүй. Нэг адуучин байсан юм гэндээ дунд гоод байсан юм уу та. Тэрний адуу усан дурахтаа очроор ордог байсан гэж би дуулж ирсэн. За өөр юм дуулаагүй. Адуунд их арамгай чадлтай, адуунхтай яаж сурах уу, яаж намхруулах гэдэг ёстой нэг өөр юм дураараа гэдэг юм. Мөрөх сайхан ургалдаг энэ улсад бүр цуртай тийм хүн байсан. Одоо урагш ахтууж яваад одоо хүний ам байж чаддаг морийг хүртэл одоо байж үлдчихсэн тийм цусанчтай хүн байсан. За тэр морь ургалахын бол одоо үнэн гайхалтай гэж байна. Нөгөө уурган хувь хүрэн алдаа төрн алдаа дараа хүрхгүй байхгүй юу? Тэгэхээр уурган шидээд дайлаад өөрөө ухсрийгээд
Эмээлийнх нь хотол дээр морины номтлоо дээр хоёр дээр нь яг хийсэн. Доктор ерөнхийдөө морин дээр хөвтчихий надад. Морь ургалахтаа. Намын 17 дугаарыг хуралд одоо төлөв дэгчээ сонголт оролцсон. Оролцсон. Тэгээд одоо баатар нэм болзолд баатар төвтөл одоо сосголт өгдөөд. Тэгээд мөнгөний нуудаж насараа тэгээд одоо баатарынхаа юм давчихтааг. Монгол улсын хөдөлмөрийн баатар тодорхойлоод 1979 онд нэгдэл чигдлэгөө ялсны 20 жилийн өгөр хөдөлмөрийн баатар болно гэд. За ингэсэн би энэ үтсөө 10 сард юмдаг 10 сарын 20 гэдэнд нэгдэл чигдлэгөө ялсны 20 жилийн он баярын уралдаар л одоо амьд байлгаж яа гэж бид нар даалгавар өгдөөсөн. Би юм байтал насар их мууд. Баатар амны сэрвэнд авсан бол тэр хүний сэтгэл хичнээн сайхан байх байсан бол баатар уран авсан бол одоо улам манай манайдын одоо энэ ажил улам сайхан юутай байхгүй юу гэж. Хойны сүргийг мадлаад ингэж мадлалдаг юм гэдгийг одоо ерөнхийдөө цааталт мэдсэн л хүн. Би бол тэг дүгнэ. Хойныг яаж мадлах вэ? Яаж төлөө боожуулах вэ? Яаж даргалуулах вэ? Яаж ашиг шимийн нэмэгдүүлэх вэ? Энийг л одоо төгс мэддэг гэх гэж үг гэх зүгтэй. Би бол Садан Булчирийн ургыг төгс мэддэг хүн гэдэг нь. Одоо малмалхтаа манайхан чинь тэгэл баатарын төвшлгийг бас хэрэгжүүл манай Садан Булчирийн бас нэг юм холбоотой ажиллаж байгаа. Одоо ус уусан аваад юм төсчихэжсэн. Системд орсон ажил хүчний нөөцийг дүүрнэшлэв. Гишүүд хөдөлмөрийн үрдэнд тавих сонирхлыг улам өргөвлөв. Хийсний хэрэгэл олгох социалист зарчмыг дуушдгийг хэрэгжүүлэхэд чухал ажил тултай боллоо. Аа мэн отов Монгол улсын шавар малчин байсан. Тэр Монгол улсын шавар гэдэг алдар цолыг хүртэл бол манай ээж мөн адилхан одоо бас одоо ажиллаж хөлнөмөрлөж тэр хошаа авар гэдэг цолыг одоо бас авсан гэж би бас уддаг. Дээр нь нэмээд одоо бас манай аавыг одоо бас өнгөрсний дараа өөрөө одоо мал маллаад өөрөө бас Монгол улсын энэ авар гэдэг цолыг бол бас хүртсэн байдаг. Тэгэхээр зэрэг би бодохдоо ээж байгаа нэг гурван одоо улсын аваргын ажлыг бол бас хийсэн байна гэж ингэж бодож явдгий. Тэгэл энэ мал аваган дээр хаваган үр хүүхдүүдтэй өсөх өгдөгч нь одоо тэр хүний заав, тэр хүний арч тусал байсан байхгүй. Эйж үндэсний контент. Та бас мал маллахын хажуугаар ардын хурлын депутатаар сонгогдож ирсэн. 77-оос 81 он байлаа. Тэр хоёр хооронд одоо 5 жил, 4 жил сонгогдож явжсэн. За тэгэл чинь мас малч дотороос сонгогдог. Дээр нь чинь тэр альбан дараа зэрэг нь сонгогдог байсан юм байна. Дугаар 5 жилийн төлөвлөөс 5 жилийн төлөвлөгөө зэтгнүүдийг л батлаж явдаг. Адамны хоодо ядсан хэлсний цааш нь үлдвэрэн тэгэл хүн дээр суу. Мөн сомодныхан бас ядсан хэлсэн одоо энэ сомодын юу хэрэгтэй юу бамар байдлага юу байхгүй тэднүүдийг ч одоо цөмөй зайсан дамжуулжээд тэр төлөвлөгөө юм удаан цаанаас нь яд баталдаг өгдөг тийм л байсан. Хүүхэд байх үед бол бас би манай ээж маань ардын хурлын чуулганд явах болгондоо л одоо бид бэлэг авчирч өгдөг. Бас онцлог тухай үед ч нь бол одоо Улаанбаатарс авчирсан хөвц сумараараа бид нэрс илүү бас хангалттай одоо бас чимдэг юм байла. Тэр үед одоо хүүхэд байхдаа дурсамж одоо тэр үед Орс яавлаг байдаг. Тэгээд чуулганд явах болгондоо л одоо яавлаг авчирч өгдөг. Тэр яавлагны одоо үнэр нь авдрандаа хийсэн байгаад авдраас нь салдгуу тийм гоё үнэртэй одоо Орс яавлагыг авчирч өгдөг. Чуулганд явах болгонд нь бид нэр цагтаг. Тэгээд одоо ангийнхнаагаа бас дайлдаг нэг юм бас сайхан дурсамжууд бас байдгийг. Тэр чинь самбуугач одоо гомн сайхан малч хүн малын талаар мөн санаа тавьдаг. Тийм хүн бол их удаан юу дараг. Тэр юм шиг тийм л байдаг бол мөн хэрэгтэй байна. Одоо малчтай мануудын дунд.
Ана энэ сүүлийн нам хааны бүрч энэ мэлхэтээс бас юу яаж их хөдлийн төвтэй сонгогдож алтын дуу их хөдлийн гишүүнээ сонгогдож тэр бол сайхан юм ярьдаг мал юуны талаа тийм л хүн болсон. Мал мална гэдэг бол одоо малла бэлчээр гаргаад явахын нэр биш юм аа. Чи малла хайрлаж ойлгох, дээрэс нь байгаль дэлхийг хайрлах малч ухаан гэж ярьдаг шв. Тэгвэл мал бол үйний юм чи. Ашиг шимтэй. Тэн тэн ашиг шимтэй. Олон улс олон яваа тэжээж байгаа мал чи. Мал бол сайхан мал дургуулдаг. Малал мал мал сайхан. Гэл Мал маллах энэ арга ухаанд энэ өдөр цаг зайн жилийн дөрвөн үйлдэлд хаана малаа бэлчээх үү хүүтэнд одоо хаана хариулах уу дулаан бал яах уу гэж энэ чинь маш том одоо арга ухаа явж яадаг л да. Тэгэхээр та одоо насаараа мал малдсан хүний хувьд энэ дээр бас сургаал арилаач. Хүүтэнд одоо нүмэр хатуулндаа явж байгаа. Аа за. Дулаан дан болон галалас цаг юм даалас хол талтай юм цагаан газар луга. Өөрөөр одоо бид буцаан тайруулаад явна гэж байхгүй шүү дээ. Тэгээ хол одоо өнөөдөр бүр тэншийн хариу тэнцвэлчээ. Одоо бүхчүүчин дээр өнөөдөр харуулдаа чи муу явлаа өнөөдөр тэнд хүргэж хариулсангүй. Хоноо өдрийн мал өлөсөд ороо гатаа давтахгүй байна. Мууд үсэн байна. Тэг зэмлүүлдэг л байсан байхгүй юу? Тэгээд тэр ухаанаараа л одоо ээж аваахан өвчүүлийнхэн юмснаар мал алсаар байгаа манууд одоо тэгээд нэг малдан хайртай малан өсгөх малан сайхан тарган ахгуулах нам болохдоо мал ч одоо дандаа усаалдаг сайн бэлчээрт. Антны хүрээгүй өдөдгөө буудаг удараа л явуулж атгалж одоо малан таргалуулдаг. Үүлэн тэгэл тарга хүчээн хадгалах гэж юм малан одоо хөөж болохгүй. Салхисэргөөж үлчээ. Намрын үүлэн шөч одоо тэгвэжтэй нөхөн чинь хамч одоо хүчээн малчдээ. Тэгвэжл манаснаараа мануд одоо дунсан аврагуу. Ам сумын аврага юм төрчээсэн. Түүнээс аврага бол аврага бол тийм болзолтой таанад гэж тийм байхгүй шүү дээ. Тийм одоо мал мэлцэн залуучуудад төлөвлөдгөө юм. Хамгийн их л одоо малаа хайрлах. Малаа одоо тооны хойноос өгөө зүлдмөөргүй малаагаан чанаржуулах. Тэгээ хавж яа намж яа өвлж өгөн бол одоо хайрлаж одоо хувиастыг хэрглэж нүүдэл хийгээ яваад алслаа явдаг хүн алга байна. Тэр их тасгалагдчихж байгаа одоо мал одон төлөгийн зэрэг урга мал их устж байна. Энэ залууч бол одоо юм дээр санаа тавьж малаа маллмаар хамгийн эхлээл одоо нутг усаа хайрлаж нутг усаа чөлөөтэй амраад имээр байна. Өхөр бол манайх ерөөсөө хийхээ намайг багаас нь өхөртэй байсан. Хүн хариулаад явдаг тийм юу байхгүй. Хани маш их хариулаад байхгүй. Тий, хани маш их хариулаад байдгүй. Одоо тэгэл 5-6 гээд таяр таасаа хүрээд ирдэг. Энэ тийм төвгүй мал байгаа. Онцлог нь одоо үн дээр олго малтай. Устай тийм л газар л тэгээ юу хавдсан бол нэг ус ураадаал үүл бол нэг буу ураадаал тэгээл ойж идэв. Энэ хүн дээр ой татны утаа ээлтэй мал байгаа юм да.
одоо миний одоо сургуулийн өмнөх боловсрал гэдэг бол бүхэлдээ хөдөө. Миний ерөн цэцэрлэгийн багш маань бол манай эмээ байгаа. Туслах багш нь хар нүдэн гэдэг нэг үнэ байдаг байсан. Дайстай замтай хар нүдэн манай хар нүдэн гэдэг хүүхдийн тэмүүл гэдэг нэг зам муутай хүр байсан. Одоо бид нэр хар нүдэнгээс л айж өссөн одоо хүмүүс байхгүй юу? Бидний одоо үеийнхэн. Ямар нэгэн буруу зүйл муу юм хийх юм бол хар нүдэнд хилнэ. Одоо биднийг хүн болгож хүмүүжүүлэхэд багаасаа одоо алдаа өнөө баг гаргаж сурахад болоо энэ эмээгийн зэрэгцээ хар нүдэн гэдэг энэ үнэ бол намайг одоо хүмүүжүүлсэн ийм чухал нөлөө үзүүлсэн амтны нэг байгаа маа. Манай дүү бас энэ төвдөр байдгийн тэгэл бусдан болох та надад тусалж хүдээ өмнөд байгаадаг. Хамжаад юм жив болдгийн да. Тэг хаал хүүд одоо зууда юунд күүтэн дэвчээртэй халуун хадгалдаг. Тэгж өгдөг байсан юм баггүй. Тэгээ тэр зөвчө халзан бүх тавиал одоо энэ хүрүүд ингээ алгалаа халзан болоо тий. Ийм болчиход байгаа юм. Үхүүч одоо эвлнээс энэ даадаг мал гэж байгаа юм. Харин ч гэдэг эвлэнд энэ юм эсгийн уут хийчихсэн байдаг шүү дээ. Зааруулахгүй гэдэг. Эсгийн уут хийчихсэн тэгээ зааруулахгүй торддог үуч тэгээ. Таарыг бас андуурхаар иш шүү ихтэй хоёрыг. Тэр үеийн хүү андуурсан шүү дээ. Андуурсан. Андуурсан. Цоохон дарчих юм. Манайхаас ч одоо бас үхэр мүхэр амиг завж өрөө дээрээс нь ягаад одоо 10 айл хүртээ болсон. 10 айл хүртээ болсон да. Оо танаахаас. Аа. Оо тэгэл 10 айл таа малжуулсан биш үү? Тий. Одоо сайн эзний, сайн удамын одоо мал авах юм бол үржиж. Аа үржиж өсөж. Өсөж явдгаа гэж ярьдаг шин. Тий. Тэгэж яд цагаад бас анжил авсаа нэг айлыг ав. За энэ миний гарт ингээд диплом байгаад байна. Бүгд найрамдах Монгол ард улс гэж. Гомилтай аймгийн Тайсан сумын Сүхбаатарын замны гэрлийн анчин Дажгай хөхтэй зонгол. Тогтмын 1988-аас 1990 онд ажил дээр итэх зүтгэл гарган. Авраг малчин аав ээжийн удам аваргаар үргэлжилж штэ. Одоо манай авраг гэрч зурд юунд нгооч юм байж л бас үнсэн авраг нгооч юм болж ясан. Анны гадаатай та нэм бүгдээ хүн үнсэн сайн алчин байсан. Одоо энэ жил охин нь алтан цацэг үнсэн авраг юу сайлчин. Сайлчин болсон. Ийм л удамтай төвхтэй нутаг байгаа. Ингээд удам судар ах дүүсээ харах юм бол хөдөө аж ахуйн салбарт салбар бүрийг та бүхэн анлааж авралж байна шүү дээ. Энэ бол бахтам сайхан биз? Энэ яваа насны бахасхан байхгүй. 1991 онд ээж минь улсын авраг малчин болоод би сумын хөдлөмрийн авраг багш болж ил. Тэгээд цагаан сар болоод ээж хүтрийн шагналыг нэг өдөр гардуулж энэ манд одоо миний хувьд маш их бахархалтай юм үйл явдал болчихсон. Миний ээжийн талаас чинь манай улсын авраг малчин Судан Балжиргээч хүн бас Ошоо авраг байсан, Цогцол гэж улсын авраг. Тэгээ манайх 3-р нь 4-р нь манай охин улсын авраг сайлчин болсон. Манай гөгшний талаас чинь Мэжидгээч хүн улсын сайн малчин Дэлгэр сумынх, Цэдэн Балгээч хүн 80 онд улсын сайн малчин болоод 12 онд манай гөвшин улсын сайн малчин хоёр талдаа л гэтээс 3-3 үеийн улсын сайн малчинтай болсон байхгүй юу? Мал малх арга ухаан сайтай малын ерэн дэхэмлээ алдахгүй дээ яг өстойно бэлчээриг минийх яг 4 хуваажил сайхан ашиглан тий. Зүгээр өстой эртээ бэлчээж ороо отолдог малынхаа гэтээс яг мэрэгэн мэрэгэн үедээ л яадаг сайхан мал өстойно салхин талд нь явна гэдэг чинь тэр байдаг байхгүй юу? Эйч үндэсний контент. Тэгэхээр манай нэвтрүүлгийн гол батар Монгол улсын авраг малчин цогцлогоо зонцгойлон энэ газарт ирэхийг хүссэн. Тэгэхээр энэ ямар учиртай газарт хоёулаа хүрээд ирвэ?
Энэ манай одоо хөдөлмтийн бодлог гэдэг газар байгаа юм. Энэ бодлого маань бол өнөөдөр үеэс өстө шүгөөчтэй холон амтан төвчөөж ирсэн төвхтэй. Намаг одоо жоохон байхдаа 3 сумын уулаас энэ дээр тариа тарьдаг адлангаан авдаг. Тийм нутаг байсан. 60 оны сүүлчээрийн лотоо хуу атаргаа энд сумын нэгдлийн дараа байхдаа энэ 70 мөнгө байгуулж одоо энэ хөрөнгөний усыг бас энэ одоо улам илүү төвөөмжтэй ашиглая гэж энэ 70 байгуулж. Тэгээ одоо энэ 70 байгуулснаас хойш бас л одоо 3 сумын улаас яадаг энэ сум одоо энэ жил л өгөө миний хатлан авлаа энэ улсууд эндээс. Тариаган тарьдаг. Дижэлийнхөө юу үнс ичснийхээ ногоог тайддаг олон төрлийн улаан салистай салмис бүтэн тайлсан дэмжил тайлж үзсэн. Ийм төвхтэй ийм л сайхан нутаг байгаа. Лосон дэлгэж авсан малчин авраг төлсөн, дараа нь дамирин гэж төлсөн, манай судны болж төлсөн. За тэгээ би байл тэгэл энэ хөрөнгөний жинхэнэ голоос одоо энэ сойд үеийн залуучуудаас л бол сэрэн дэлж авдаг байл малчин энэ бүрэн жадгал бай. Тэгээ сумын авраггууд, аймгийн авраггууд нэгэн байны хэн сайхан жадгал одоо жинхэнэ голын ногоо тэдэл тэдэлж авдаг болсон ногооч юм бай. Тийм л авраг олон авраг төлсөн миний хөөчтэй сайхан нутаг, сайхан газар байгаа юм. Энэ Гүхөрван гэж юм тариа тарьдаг. Гүхөр авраг бол ер нь гурил л гэж бодлоо нийцтэй амттай. Амун энэ гол дэус чинь альшаантай, альшаан уустай газар байгаа. Тэгээ түүгээрэн одоо энэ амтын бас их юу яаж ойшаач гэсэн хүнтийн юу нарван гулдыг олын идэ авъя гэсэн тийм хүсэлтэй байдаг. Аршаанаар тэтгсэн газар тариалантай юм биш үү тий? Аргуул 13-аар алдартай нутагда. Чондын ах чинь манай ээжийн нагцсан. Манай цогцол эгчин чинь буур лав нь байхгүй юу? Тэр хүн манд 7 хүүхдтэй байсан. Тэгээд хамгийн том тэр Даржаа гэдэг хүний одоо хүүхд манай ээж байгаа юм. За тэгээд тэр Чондын кага бол одоо хурим найранд их явдаг. Тэгээд буртын дууцаас гадна бас гарын их урд үтэй. Тэгээд морин хоороо өөрөө хийдэг. За тэгэл морин хоор хийгээс гадна бас бусад одоо энэ төмөр модоор бас их сайхан юм хийдэг тийм буянтай хүн байсан байгаа юм. Тэгээ манай чонд ах чинь морин хоор дархан аймгийн морин хоорыг манай чонд ахыг л хуу хийсэн гэж ярьдаг байсан баггүй ээж. Дуулаад байдаг, буурлаа бол хуурдаад байдаг. Өхрийнхэн зилэн дээр тоглоан голчин гинлээ энийг өхөр энийг л ахгүй л ээ. Эн яаж байгаа ээж яг л тэр. Тоглыг нь ахгуулах гэж байгаа мөө миний хөтэ буурлаа авчин хууран дараад жовхооч чин дуулж байгаа юм байхгүй л гэдэг байсан. Ээж хөрөнгөлтгөө шүүдрэг одоо намайг жоохон бахт нэг та заадаг байсан. Та бас дуулна эз. Би одоо дуулж чадахгүй ч гэдэггүй. Хоолой сүйт. Ер нь дуулдаг байсан билгүй. Оо юу нэг дуулаа гэж хчихгүй тэгээ хаяа нэг дуулж байхдаа хүүхдүүд оо гой дуулж ин дуулаад л гэдэг тэгээ нэг манай ихснээр авах ихснээр дуулж байдаг жагнаал хүүхдүүд байдаг гэсэн. Би энэ телевиз юугаа хөлөө өгч байна сэндэжүү гэж нэг утгын дуулж байсан юм. За. Тэгээ энэ алтан гоё ундгыг дуулдаг гэсэн байхгүй. Тэгээ телевизний шагнаал энэ дуулаа гаргалт нэг айлаа тэгээд байдаг юм лээ. Алтан гоё
Ада таны хүүхдүүдээс ч бас артын дуу дуул нэг дуул наа нэг манай баян хүүхдүүд соёлын тэргүүний ажилтан дуугаараа тэгж юу очижсэн. За өөр хүүхдүүдээс гадна ач зээнэр бас 2-3 налт мөнгөн хүлэг медальтай гурван хүүхэд байна. Оо за. Энэ одоо тэдний гүн готод л ордог байна лээ. Сурхыг эмээгээсэл манай хөдөөд радио гэж нэг сайхан юм байна. Тэгээ радио эмээ хоёроос бол дуу сурсан үн дээ. Миний үгүй ээ радио сонсдог. Миний ээж тэмээс юм гэдэг дуу олон дуулж юу яадаг. Дагаж дуулдаг байсан ба тий. Ээж үндэсний контент Хотон Балжиргач мал малхаас гадна аант нэлийн бас мэрэгэн гэж ярьдаг юм билэ. Тэгээс нутгийнхан таныг ярихтаа бас чон үргээг таныг явж ясэн гэж ярьсан. Тэр энд орсомж аваалцаж та хизээ яваа. Чон энэ өдөр ороогоо чон галдаа үргээн цаанаас нь улсууд гац ирин чин дээтлийн буусан дараа сууж хашгараа сууж. Хашгараас очив зэ. Тэгээд авгаагаан чи өргөж өг гээд төмпөн бариулаа явж гисэн гэж. Аа төмпөнгөө нүтээд. Тэгсэн чинь төмпөнгөөс нүтдгүү дуурдгүү гинэ. Авраг очиад сур цуц. Тэг тэгж яваад чи тент төмпөнгөө нүтээд тэн дээр очиад орилоороо гэсэн чинь дуурдгүү. Төмпөн ч дуурдгүү. Тэгсэн чинь би баахгүй одоо би чон үзье гэсэн ойлхон миний хажуугаар гарахгүй дүү бол хадаа сууж исэн чинь миний дээдсээр гараа явчихсан. Тэг удаагаа нөө бууд хулстаа сууж яахгүй. Тэгээд хүлээдсэн чи оо хамгийн чинь юм амчсаа. Өөдгөө амтэн юм агашгараа сууж явах зүгөө сууж идэв. Тэгвэл яалтаа то ямар үшиг гэсэн оо за яатан чи хизээ тэг нэг чон алз гайхгүй юм. Тэгэл бас намайг гоотын хөөцөлдөл тэгэл тэр чана алсар да. Авгаагаараа чамур гэдгээ алж яасан гэдэг юм чи Монголд нөх олон байхгүй ха. Тэгвэл манай анчин ягаад хөөцөлтэй нэг их гэлэлж ажил хийдэг үедээ ингээд нас оцсон. Тэгвэл одоо 8 хүүхэдтэй. Дээдсэн цэрэгт явцсан доотлон 2-3 настай юм 8 хүүхэдтэй үлдээ. Тэгэл одоо яадын хүүхдүүдээ энэ дэсгөх хүүхдүүд мал ажил сургах. Энэ малаа хөөд ажил хүүгээж явахтай ч манууд яаж амжилтрах вэ? Сайхан байна гэж энийгээд чи ахав. Муухай байна гэж ойлаад чи ахав. Амьдрал ийм л байдгийг хойлго. Даржаагийн цогцол. Өөр хүүхдүүдтэй ер нь малд хэр холбоо? Оо тэ манай том хүүгээ малдаар бид малчин бодохгүй сургуулаас нь удаа гаргаж аваад тэгвэл дагалдан малчин хийгээл сүүлдээ тэгвэл юу яагаад юм сэдэв мэрхтээ ууж ирээл бас энэ тавиа нугаанд тавиахтын жолоо чуулгасан байхгүй юу? Тэгвэл тавиа нугаанд ажиллаа тэр үсэн бас аврагаа тэдэг чинь мэтэр болсон. Малан чи болсон нэлээ маналж мануудад нь юу яасан. Хамжаа дэмжээ болж байгаа цэрэгч явсан байна. Тэгээд тэрүүний дараах хүүгүн хөдөө очихын дэжиж уулаад зоо тэрнэгч болж ирээд. Оо. Энэ сумын дадагч болсон 8 жил хийсэн. Манай авч чад бол ер нь одоо ер нь малч удамтай. Тэгээд манай одоо бас энэ Монгол Ардын Хувьсгалт намын 17-р хурлаар одоо төлөвлөсөөр олсож ирсэн. За ээж минь одоо бас тэр үеэр одоо бас энэ алдын хурлын депутат гэж энэ алдаргав яг хүртэж тэр алдын хурлын чуулганд одоо оролцож явсан. Тэгээд аав ээж хоёр маань одоо ер нь тэндээс бас нэлээд мэдээлэл авч одоо ер нь энэ хөдөө аж ахуй, тэр тусвал мал аж ахуй чинь улам эрчимчгийм байна. Олон илүү сайжрах юм байна.
энэ бэлчээрийн мал малгайч бол бас одоо жоохон хасрагдж байгаа юм байна. Илүү одоо нэг малаас ашиг шим илүү одоо ашиг шим авч болох юм байна. Тэгээд илүү одоо энэ одоо хашаа хороо худаг ус эн чинь одоо илүү техникжиж техник технологи хөгжиж илүү хөгжих юм одоо бас боломжууд байгаа юм байна гэдгийг бас харсан баг. Тэгээд энэ шугамаараа бол бас надад нөлөөлж намайг одоо бас энэ хөдөө аж ахуйн одоо мал аж ахуйн чиглэлийн энэ мэрэгжил эзэмшгэд бол бас бас чухал төлөвлөгөөс босоо гэж бодож байгаа. Тэгээд одоо бас намайг нэг хөгөөж гисэн энэ хөдөө аж ахуйн мэрэгжлийг бас зимцүүлсэн байхаа гэж ингэж бодож байгаа юм аа. Манад нэг хөрөн үнэ байдаг гэсэн. Тэгээд тэр хөрөн үнэ маань үхрээ ялгаад туухаар удаан удаан алхлаад хоёр талаараа муухан муухан хардаг байхгүй. Тэгэхэр манай ээж наад хүрчин нааж чиний тууж байгаа зүг рүү явахгүй гэсэн үг гэд ингээ хэлдэг бас. Ингээд мал маллах арга ухааныг эзэмссэн аав ээж хоёр маань одоо сурган хүмүүжүүлэгч л гэж боддог. Малыг сургадаг сурган хүмүүжүүлэгч. Хаан титэмт отхон тэнгэр хайрхны баруун бэл хатан ивэлд завхан голын зүүн хөвөөр ус нутагтай. Ардын аяас бэлэгтэн чондог бурийн очихон. Алдарт их авраг малчин цогцолгойд Монголын саран ээж нийгэмлэг элбэрэлт ээж хэмээх эрхэм шагналаа хүртээсэн нь энэ удмын бахархал хүндэтгэлийг нэгээр нэмж үеийн үед дурсах үнэт чимэг болжээ. Хүүхдүүд та юу захитгу? Хүүхдүүд одоо ээж бол өөр хүүхдээ өсгөл үүл үртсэн сайн гээгээл. Хүүхдүүдээ сүйч чадахгүй болоод хүүхд гаргаад яах вэ? Айл гэрээ авч чадахгүй бол хүнтэй суугаад яах вэ? Одоо тийшээс ятвшөө. Хүүхдээ нэг хүүхдүүдийг янз бүрийн санаа зовоод болохдоо би болтой юу яадаг вэ? Олон сургаал биэлдээр хэлсэн болгоно л одоо ээжийн баг сургаал байдаг л да. Бидний эмээ бол бид нарт бол нойрыг унтаж биш сэрж бардаг юм аа гэж хэлдэг байсан. За өглөө эрт одоо бэлчээсэн мал өвсний соргыг идэж усны тунгалгыг уудаг юм аа гэж одоо бид нарт одоо багаас маань одоо ингэж захиж ирсэн. Өглөө эрт босоод хийсэн ажил одоо мөн их одоо их урамтай байдаг юм шүү. Ер нь хүн хийгээд өгсөн юм шиг одоо ийм сайхан ажил үтдэг гэд өглөө одоо маш их хэрдэж бас эрт босдог. Тийм хүн байсан манай аав хоёр маань нэр нь амжилтын гол үндэс нь бол бас тэнд байсан баг гэж боддог. Тэгэхээр өнөөдрийн энэ одоо энэ хувь хүний хөгжлийн талаар энэ өглөө эрт босхын талаар одоо энэ эрдэмтэд судлаачдын яриад байгаа зүйлийг бидний эмээ одоо бидрийг одоо баг баах наснаас нь одоо бид нарт заа сургаж бид нар энэ сургамжийг нь одоо амжилт авах удаа хэрэгжүүлж одоо өдөө зэрэгтэй хүрч юмаа. Тийм учраас л одоо миний мэдих одоо хамгийн эртч хүн бол одоо миний эмээ юм аа. Хүн болгоныг баг зоригтой бай, зоригтой байл гэдэг аахгүй. Зоригтой байна гэдэг чинь цаашаа тэмүүлэлтэй тэр хүн одоо сайн сайхны төлөө өөрийнхөө амьдралын төлөө амьдч байна л гэж ойлгож байна. Хүний хүнийг илүү хайрлаж бас ийм сэтгэлтэй хүн байсан. Тэгээд одоо 8 хүүхэд төсгөөс гадна одоо бас эн хөрөн бэрчүүлгээд энэ 8 хүн байгаа. Ингээд 16 хүн дээр нь одоо бас одоо ач зэнер гээд бас олон хүнийг одоо бас өсгөж хүмүүжүүлж хөлийн дөрөөнд гарын ганцхан төрөж одоо бас ингэж ажиллаж байгаа сайхан одоо буура байгаа маа. Үүлэн одоо дэмжиж ажиллаж буруу үүлийг одоо алдаа ганцч ингэж амьдраарэ гэж ингэж заа сургадаг. Сайхан байна гэд энийгэд ч яах вэ? Хэцүү байна гэд ойлаад ч яах вэ? За ер нь бол амьдрал ийм байдаг юм аа гэж ойлго гэж имээ мэн болов. Хэлдэг. Эндир тэнхлүүлж хайранда жаргаж өсөгсөн болохоор та Эхлэн нэгэндээ тэмрэх гэж хүлээд суугаад хүн одоо ингээд сайн сайхан яваад амжилттай яваад ингэлээ гэд одоо хитрхийн их баярлаж өнгөрч одоо бардаж ингэж одоо явж болохгүй ээ. За энийг одоо дэмэд арж улам л одоо сайн хичээж одоо ингээд одоо
ажиллах ёстой юм байна гэж ойлгодог. Магтаал зэмлэл хоёрыг дааж яваарэ гэд сургадаг. Зэмлээд байвал гутарч одоо би ч муу байгаа юм байна гэж бодлогоор тэр алдаан дээр суралцаад улам сайн бай гэж сургадаг. Хүү маань одоо оюутан багтаа ээжийнхээ энэ сургаалыг санж шүлэглэн битсэн байсан. Дараа нь нэг эрэгтэй ай зөхөөд ээжийнхээ сургаалын дагуу би ингээд дуу зөхөцөө ингээд хүү минь ингэж ирчихсэн. Сайхан байна гэж энийгэд чи ахв. Муухай байна гэж ойлаад чи ахвэ. Амьдрал ийм л байдгийг хойлго. Даржаагийн цогцол. За манай энэ бүрэнийг одоо хоёр босхны юу авсан, амнайж авсан одоо ийм нутаг байгаа юм. Тэгээ энэ яг манай аав ээжийн нутгалж исэн нутаг. Манай үдэнд төрсөн. Даа бол манай шүлгүстийн сумын одоо чондингч хүний маган хуруч дасан чондингч хүний хүүхэд байсан. Ягаад ч намайг 6 настай байхад тус хилмэгдэл дээр явсан. Аа манай ээж тань багын бүхт төгөлгийн нутгаас энд одоо Аа ээжийн дасан жоохон хүүхдүүд нүүжин дамбицаа гэдэг хүний хитэн айл дасчих авсан юм лээ. Тэгээ тэрнтэй нүүжин удаа байж байгаа. Тэгээ тэр хүн гэл нүүжин алдагдаа. Тэгээ нааша энэ хүрээний нөөд гэрлэг багшин гээд тэр хоёрын одоо энэ бас хоёр бас нэг дагаж энэ нүүжин дээд гол руу тийзэнд нүтгэж ирсэн. Манай ээж хажилтдаг гэдэг хүн байсан. Манай ээж их төлөв хүн даруй ажилтай. Олон нүтгийн хандаа эдээ цагаа их сайхан гэдэг. Усан гасан дунд тустай гэж нийт талсан одоо энэ төвшин сайхан хүн байсан. Ажилтай үйл өтсөндөө сайн. Мал чиг их мал чиг хүн байсан. Тэгээ манайд одоо ээжигээ дагаж мал тэлийн өглөө. Тэр бүгдийн зан зэнслийг одоо дуурайж ээжтэй зовсолж байгаад одоо бас Эцэмийн настасаа ийм л нөлөөтэй сайхан байсан юм байна. Ээжийнхаа хүчинд би чинь 15 дугаар их хөрөлт өвжэл ээж минь цог мал болж байгаа. Алтан медаль энэ авчихлаа. Эвлийн төвөрөөний. Ээжийг ач тус байхгүй юу? Ээж минь одоо санаа сайн бол заяа сайн. Сайхан юу яаж үйл найдвартай юу? Би энэ төшөж амдэр одоо тийм л үг захдаг байсан манай ээж. Амьдралын их ээж эгч хоёр усаас сурч авсан. Монгол готлог идэг. Тэгээ сайн сүү яаж хийдэг? Манай ээж чинь нэг сайхан идэе сайн хийдэг. Тэгээ эгч чи одоо манай энэ эгч чинь хийдэг хүүхд миний хүүхдөд чинь идэе штэ янзын киштэ намаг таар байхт. Ээжтэйгээс хамгийн жаргалтай мөч тань юу байсан бэ? Лэгтиг цог хөдөлмөрөл ажил хийгээл амд тэр мөчл над одоо сайхан санагддаг байсан. Бид хийдэг Иштэн гарын ганц хөлийн дөрөөнд төрж цөмийн ховыг харуулсан да. Дээрээ би ахыг ч хоёртой хүн. Одоо тэгээ ямааны өршгөл хоёулахна үлдсэн байна да. Хүн гэдэг нь сонин штэ. Яг ээжийнхээ завлан жаргалыг биэр мэдгүй л ойлгодгүй. Э хүний завлан жаргал чинь бол өвгөр хэлхий аргагүй штэ. Хүмүүс айдаа надны би үйлээд гэсэн яасан гэсэнгүй би штэ муу ээжийг штэ. Бодсон чинь би бүх зовлонгоо ээжтэй өрүүлсэн юм байна. Өрүүлсэн багхгүй хүүхдүүд. Би бүх зовлонгоо ээжтэй өрүүлсэн юм байна. Өрүүлсэн багхгүй хүүхдүүд. Сац зингэстэн сүүнэртэ дэлвэ.
Сагур гэлч намай гэд боддог эчимэ Сэний ханда чиг мэнэн түлөр гүхтөө Сагахан хайрын заяг мэн түштэг эчимэ Ихэсгэ хайжула бүдлэмэл бодчайсан саснаас үсэ үлж авсан үлдэдэг юм ба Ээжи авайгаа дуурайдаг тийм ээ дуурайдаг Тэр нь одоо бүрээс өнөө хийх гэсэн хөдөлмөр яасан үг нь одоо ингэж бүр юу сургаал бол зогсоод байгаа юм байна л да. Хүүхдээ өөр хүүхдээ. Хүүхд чинь өстой нь түүний дагуулалт айл гэрийн гэрэл гээ. Тэгвэл хүүхдүүд чинь одоо эхний догдон жаргал үлж явах дандаа инээлж байдаг. Ийм сайхан юм дээ. Одоо хүүхдүүдээ ажил сургаа. Хүүхдүүдээ сайн сайхан байлгахын төлөө хүн их хүн ээж хөнгөж чинь одоо үргэлж сана тавилсна сэтгэл зовж өгд юм бэ ээжтэй одоо урт наслаарэ чи дэр бүхэд хоногоор үтлэх насих тань яйда жаргал тааж амьдрал бол тань би бол би үгтүүдэн бодоод одоо олон нутгуудад тийм нэгтэй бүтэнгээ нутгатай залбирч яддаг шүү дээ. Тэнгэртэй залбирэн шүү дээ. Аа та нарыг ажиллаан сай чи байшхын төлөө ш, дарга болохын төлөө ш, бүгэн дэйн хайртай бүгэн гатар нут мартаа хайртай бүгэн дэй хайртай байж ш, ажил төгөл бүртэдэг. Энэ бодоод сайхан том юм өгч чаддаг юм уу гэхэд сайхан үгүй бинийг баярлуулж яваач гэдэг өөнд юм бидгээд цагтээ ээж гээд хэдийгээр нэг үг боловч тэр жигтэй бүхэл бүтэн хорон ертөнцөө багтаачихсан юм уу юм шиг санагддаг. Ээж гэсэн энэ гурван хэсэг маань одоо хүч тамир бидний аврал тэгээд залбирал ертөнцөөс тань нөгөө бидний дүүрэнгээ татуулдаг чинь л багхгүй юу?